чинь эмэгтэй хүн ч гэсэн уур хүрнэ штэ. Тэгээ би бүр ингэж харж байгаад тэр нөгөө нойлын бочкины тагаар хусчихсан. Би үхчихлээ гэж бодохгүй юу? Ер нь бол яг үхсэн юм шиг харагдаж байсан надад. Эзнээсээ одоо асуу. Цохойн чинээхнээс хуйт минь толгой дээр минь зүүдтэй байсан эсгийгээр хаачилсан үнэ. Чи юу хараад байгаа нүд чинь? Хий юм хараад байгаа юм уу? Үнэг харсан. А? Эсгийгээр хайчилсан гээд Үнэг харагдаж Дөрвөлжин нэг бор юу байдаг хөхгүй юу? Тэгээд тэрийг онгойлгох ингээд юу? Тэгсэн чинь би бүр ингээд бүр ёо би бүр аймар шоконд орсон тэрийг хараад би ерөөсөө амьдралдаа хэзээ ч тийм юм харж байгаагүй юм байна. Тэгээд тэр харин 0 гэж дууддаг юм байлээ. Хөдөө. Тэр Чапаев гэдэг нь бодвол эрдэмтэн хүн байх даа. Аха, Гонконгийн эрдэмтэн. Юу Гонконг гэж улс байх уу? Аа, нөгөө шаварсны гэрээ нутаг. Шаварцны гэр чинь хэн билээ? Хөгжмийн зохиолч. Аа. ла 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 тэрийг зохиолсон. Аа. Яасан миний охин? Яасан бэ? Яасан? Яасан бэ? Юугаа хараад байдаг юм бэ миний охин? Дүү нар аваа нөгөө өрөөнд оролтоо. Аав нь чинь ажилтай биш дээ, ажил ярьж штэ. Харж байсан юм уу? Малгай араас авч, дүү авч, алим авч, шин талх авч. Гар одоо гараад цаа. Талхаа яах вэ? Ичмээр шин талх. Тэгээ барай авна. Энийг юу гэж тайлбарлах вэ? Чуулганы хуралдаан болоогүй шүү дээ. Орж уг нь бол 14 цагт орж ирээд суучихсан байх хэрэгтэй л одоо 15 цаг болж байдаг. Хоцорсон гэж юу? Би хоцордог шүү дээ. Угаасаа. Хоцрох ёстой юу? Үгүй л дээ. Би хоцордог. Олон улсын гэрээ нэгдэж чадаж байна уу? Авилгачдын бусад газар гэхээс илүү Нэг л асуулт асуултаа чи. Юу олон юм асуу. Таны нөгөө бүрэн эрхийн хугацаа дууссан гэж За мэдэхгүй. Хар дээр цагаанаар бичсэн байгаа. Тэгээ хууль зүйчүүд нь яаж ойлгоно вэ? Хууль зохиодог нь яаж ойлгох нь өөрсдийнх нь л асуудал тий. Би мэдэхгүй. Таныг ерөнхийлөгч болсон ажлаа хийхгүй нэг. За яах вэ? Яах вэ? Би газар олгож байсан. Тэгэхдээ би газар зарж байгаагүй. Би ерөнхий сайд Хүрэлсүхэд ч гэсэн хотын даргаар ажиллаж байхдаа төрийн ордны хойд талд газар олгож байсан. Тэр газар дээр 6 7 давхар байшин барьж Утасны буруу хэрэглэлийг утсандаа донтсон байгаа хэлбэр гэж боддог. Чи ухаалаг утас хэрэглэдэг юм уу? Хэрэглэдэг. Чи яг яаж хэрэглэх вэ? Гэхдээ би ээж аав руугаа ярина. Хэрэгтэй зүйл авна. Хааяа бас донтоно. Бас өнөөдөр таны танай өвөг хүүхэд олон бас аймгийн сайн мэрчийн гэсэн тол авсан байна. Аа харин тийм ээ. Үүнийх баяр цоо. Зүгээр л ингээд байна. Тэр Утсаар ярьж байгаа ингэж байх үлээ. Харин тийм. Ундарч явах гэж уг нь. Охидууд хэл байх л та доо. Таны зүгээс бас танд хайртай гэдгийг хэлдэг үү? Хаяа хэлээд голтой байдаг шүү дээ. Чадсан уу? Тэнгэр газар шиг юм яриад байна л даа. Чи дөнгөж нэг эхээс төрсөн гэнэн юу чгүй тийм ээ. Ингээ зөвхөн ээжтэйгээ итгэдэг ээжийнхээ үнэрээр ээжигээ таниад ээжигээ хөхөж байгаа хүүхэд шиг юм ярьж штэ. Парламентын дархлааг байхгүй болгож та нартай хэн болох юм? Та бүгдээр гөлөг болно шүү дээ. Бүгдээр гөлөг болно. За юу. Та нар бүгдээр бүлдэгдүүлнэ. Улаан сайд бугаа далж байгаа та нар байхгүй. Та ба шүү дээ. Зүгээр л хэн ч Сүүлийн 3 4 сар бол 3 сар бол за иргэд маань их айдас хүйдэстэй байх болчихоод байна. Айдас хүйдэс. Гэхдээ Үхээч адаа гэнэ эрдэнэ буудъя гэнэ. За хамт үхье. Чи бас миний үхэх сэхийг бас заах болоогүй бурхан багш заана. Тийм болохоор чи бол ертөнцөөс өөрөө бас толжоод бас буруудахгүй л байгаа. Урд хичээлээ долийгоод ингээд үүргэлээ хийх гэж..